Сайн байцгаана уу? Би Fantastic Production-ы жүжигчин Барсаа байна. Тэгээд би өөрийнхөө үзэх дуртай бас та бүхнийг хүмүүсийг үзээсэй гэж боддог киного та бүхэнд саналулах гэж байна. Тэгээд хамгийн ихний кино бол найруулагч Майкл Гондригийн Eternal Sunshine of the Spotless Mind. Сайн байна уу? Sorry. Уучлаарай. Би сайн байна уу гэж хэллээ. Hi. Сайн уу? Сайн. Энэ сууч болох уу? Инедми кино биш, энэ кино бол өөрөө. Тэгээд яг цэвэр драма. Энэ гоё драма төр Джим Керриг тоглосон нь бол бас анх надад үзэхэд айгүй гоё сэтгэл хөдлөлтэй жисэн. Үнэхээр би энэ дэ жинхэнэ хайртай хүмүүс ингээд байж байгаа нэгнийх нь оюун санаанаас ингээд тэр хүний дурсамжийг, тэр хүний түүхийг бүгднийг ингээд тархинаас нь устгаа хийчихвэл яах вэ гэдэг юм. А эргээд тэр үндэ хайртай болдгоо эсвэл яадгүй гэл. Энэ киноны бас нэг гоё юм нь яг өөрийнхөө хайртай эмэгтэйгийнхээ ингээд дурсамжийг тархинаасаа бүр ингээд арчулчихдаг байхгүй юу? Тэгээд тэр үндэ холбоотой бүх дурсамж, загтал, зураг, эдэл чиргэлжсэн юм гэл тэр үндэ холбоотой бүх юмыг аваад хураагаад устгаад дараа нь тархинаас нь бүх юм нь бас яг тэгж хогийн цэвэрлэл ингээд хангуул маргаашнаас нь тэр хүн яг тэр дурсан хөнгүүгээр амьдрч эхэлдэг. Тэгтээ нэг л юм тутуу байгаад байдаг. Хичнээн таны зүр сэтгэлийг хичнээн техник технологич ба шинжлэх ухаан яаж ч өгчөөд хүний дурсамжийг устгадаг болсон ч гэсэн жинхэнэ хайр сэтгэл хизээч устдахгүй маа гэдгийг энэ кино бол маш гоёор харуулдаг. За яг энэ Eternal Sunshine of the Spotless Mind кинон дээр бол маш гоё гоё монтаж, живлүүлэг, найруулагчийн одоо сценарийн шилжилтүүд, тэр дүрийн тоглолттойгоо тухайн нэг өгдсөн нөхцөлтэй яг гоё холбогдож зураг авалтууд нь хийгдсэн хэсгүүд аягүй олон байдаг л да. Тэгээ энэ дэр бас амар гоё хэсгүүдийн нэг нь юу гэхээр нөгөө нэг хайртай эмэгтэй нь намайг ингээ мартцсан байна гэдэг найзуудтайгаа яг ярьж байгаа хэсэг дээр ингээл бэлгэхгүй л нөгөө офисоос гараал ирэхэд шууд гэр дотроо байдаг ч юм уу те. Тэгэл тэр шилжилч, тэр графикууд, мрафикууд тэгэл хамгийн гоё юмнууд нь тэр байсан. Үзэхэд сонирхолтой, үйл явдал сонирхолтой, найруулагч гоё, жүжигчд гоё гэд энэ кино бол заавал үзэрэй гэж би та бүхэндээ бас санал болгомоор байна. Тэр миний дурсамж их хулгайлсан. Дурсгалын зүйлсийг манд хулгайлсан. Тэр миний найз бүсгүйгийн сэтгэлийг өөртөө татахын тулд миний үг, миний зүйлсийг ашиглаж байгаа. За дараагийн санал болгож байгаа кино бол 2001 оны кино. Vanilla Sky гэдэг кино. Болгоомжтой, болгоомжтой. Навшигч. Vanilla Sky бол мэдээж хэрэг бас л супер одууд Cameron Diaz, Penelope Cruz, Kurt Russell гэх мэт супер одууд тоглосон кино. Энэ кино бол таныг ингээд химэл оюун ухаанд чинь химэл ертөнц үүсгээд тэр ертөнц дотор чинь ингээм амьдруулцдаг. Тэнд гэхдээ айгүй сонио хувь тавилантай залуу гардаг л да. Тэр бумтан, царайлаг, авьяаслаг, тэгээ бүр амар том дэлхийн хэмжээний юм корпорацийн өв залхамжлагч ийм залуу байдаг. Тэгэл олон эмэгтэйчүүдтэй мэдээд чинь уулзаж учирж явдаг байгаа л. Тэгэл нөгөө залуу чи яг нэг эмэгтэй ингээд хараа баг анхны харцаар дуралцдаг. Хуучи өргөжсэн найз охин тэрэнд нь одоо шаардлагангуудаа өөртөө нөхрийг суулгаж яснаа гүүрнээс машинтаа өвсөрчдөг хөөе. Тэгэл осолд ороод нүүр ам нь амар болоод нэг залуучаа. Тэгэл тэрнээсээ өөрөө ичээл тэгснээ сүулдэ нөгөө нэг киноны найруулгын үед ихсэн юм л дээ энийг. А бас кино яг үйл явдал дуусны дараагаар кино дуусгах гэхэд ч юм уу энэ бүхэн тайлэгдэн тэгээд Vanilla Sky гэдэг кино бол танд бас маш гүн мэдрэмжийг маш гүн сэтгэлийг төрүүлнэ. Дэлхийд даяар алдартай кино л доо. Энийг гэхдээ үзэг хүмүүс олон байдсан байлээ. Ялангуяа одоо залуучууд бол бүр үзээгүй байсан. Тэгэхээр би бас энэ киног заавал санал болгоё гэж бодсон. Vanilla Sky. Би бодит ертөнцид амьдрмаар байна. Би дахиж зүүлэхийг хүсэхгүй. За дараагийн санал болгох кино бол 1996 онд гарсан Джон Траволтагийн гол дүрдэн тоглосон Феноменон гэдэг кино. Тэгээ үргэлж Жорж Малли бусдаас онцгой гэж хэлдэг шүү дээ. Чамд төмсгний хагалгаа хийж байх тач би хэлсэн. Та
Америкийн нэг жижигхэн нэг жижиг хотод амьдардаг нэг жирийн засварчин залуугийн тухай гардаг кино. Тэгээд тэд нар нөгөө нэг 5 дахь өдөр болонгууд яг тэр тосгоноороо ингээ бөөнөрөө баарандаа суугаад тэгээд тэнчэнэ гоё юм яриад ингээ байж идэг гэсэн. А төрсөн өдөр нь болдог хөөхгүй манай залуугийн. Төрсөн өдөр нь бол нөгөө ч уух гад уугаа гараад явжсэн аа. Ингээ харс чи нэг тэнгэрт нэг амар том юм солир ингээд ядахгүй. Солирч юм шиг, хиймэл дагуулч юм шиг нэг тийм юм нөгөө нэг манай залуу тарагтаад. Тэгээ нөхөр трийж ингээд харж байгаад нөөдгөн бүр ингээд хурцаагаад ухаалт дончдаг хөхгүй юм. Тэгээ маргаашнаас нь ясгэж чи манай үний тэр тархин бүр ингээд амар хөгжөөд эхэлдэг хөхгүй юм. Тэгэл тэр бүр ингэн заяо. Ногоог өөрө фермер, гэрте фермер яадаг. Тэгээ засварч гэдэг байжсэн аа. Ногоог ерөөсө 7 хоногийн дотор мотор ингээд болгодог, бордоо өөрөө зохион бүтээгээл тэгснээ хараа. Хил милийг бүр амар хурдан сурдаг болол португал хэлийг зүгээр юм португал хэлний тол бичгийг унших уншаад 15 минутын дотор португалаар ярьж мэрдэг болоо заа юу. So perfect Aramelio. Alcamas, Alcamas. Obrigado. Obrigado. Tito drone. Намайг ном уншихад Tito жолоодсон. George Malay. Чи 20 минутанд португал хэл сурчлаа гэж юу? Бүгд нь биш ээ. Маш гоё хэлэх санаатай. Маш гоё өгүүлэмжтэй кино байсан. Тэгээд энэ кино ч гэсэн та нарт маш гоё таашаал өгч, маш гоё мэдрэмжийг төрүүлнэ гэдэгт бол би хувьдээ итгэлтэй байгаа. Айгүй цөөхөн хүмүүс үзсэн байх юм байлаа. Бас тэгээд энэ киног заавал үзээрэй гэж би та бүхэндээ бас санал болгож байгаа шүү. Тасарсан кино. Борхамин гэж. Борхамин. Надад юм хэлэх гээд байгаа мó? Юу? За дараагийн санал болгож байгаа кино бол Монгол кино. За Монгол кинонд дундаа би бас продакшныхаа киног санал болгох гэж байгаа. Энэ бол бас монголчуудад бид нарыг жоохон байхад одоо яг одоо миний ярих гэж байгаа киноны баатруудын талаар айгүй хүмүүс ярьдаг байсан, дуу муу яадаг байсан боловч одоо бол мэддгүн байлээ хүмүүс. Тим хүн байсан, ийм хүн байсан, тим үйл явдал болсон гэж би энийг бол найруулагч Батүлзий, найруулагч Тамир хоёрын хамтын бүтээл Fantastic Production, Jiji Production-ы бүтээл Байтаг Бог дуран сайхны кино би та бүхэндээ санал болгож байгаа. Хич чаг чиг буутчих. Буутчихлаа. Мэнгэсэн 48 онд одоо Монгол улсын баруун хязгаар Байтаг Бог дуулын хил дээр болсон мөрөлдөний талаар өгүүлдэг кино, Байтаг Бог дуран сайхны кино. Энэ бол нөгөө нэг тухайн үед хилийн маргаан хоёр орны тэ одоогийн хятад улс биш, тэр чинь нөгөө нэг Чинкайшигийн намын өдрлөгөн дэрсэн Гоминданы намын цэргүүд Монголын хил рүү одоо халтжсэн үйл явдлын талаар өгүүлдэг. Тэгээд энд бол маш олон орн ямар нэгэн байдлаар улс төрийн хөвдөлт тэр өөрсдийн сонирхлын талаар оролцсон байдаг. Тэгээд тэдгэрийн эсрэг яг үнэндээ тэр 200 орчим зэрэгтэй тэр дайсны эсрэг Монголын ерөөсө 10хан зэрэг байсан тийм. 10хан зэрэг ямар баатарлагаар байлдаж, ямар баатарлагаар эх орныхоо төлөө амьдсаа алдсан бэ гэдгийг энэ кинонд өгүүлнэ. Тэгээд хамгийн чухал зүйл юу вэ гэхээр тэнд насварсан, тэнд амь насаа зориулсан баатрууд бол зөвхөн амь насаа тэнд зориулад үлдээгүй байсан. Хамгийн гол нь гэвэл тэднэр тэнд бүр өөрсдийнхөө үр өднийг хүртэл тасалсан. Ягаад гэвэл бүгдээрээ тэр хүүхдүүд дандаа залуучууд 21, 22-той, 19-той, 20-той залуучууд байсан. Тэгээд тэр залуучууд тэнд юуны төлөө, тэ? Яг гэж тэнд тулдаж, ямар зоригтойгоор ингэж яаж ингэж явсан бэ? Тэнд амь насаа үлдсэн бэ гэдэг та бүхэн Байтаг Богд киног үзээд яах вэ гэж болохгүй ч ойлгох вэ. Ах эгч нар, аав ээжүүд маань ч гэсэн хүүхдүүдтэй залуучуудтай Байтаг Бог киног заавал үзүүлээрэй. Таны хүүхдүүдэд эх орноо хайрлах, ирээдүйдээ Монгол хүн гэдгээрээ бахархах бас нэгэн сэтгэлийн нэгэхэн гэрлэг асааж өгнө гэдэгт бол би хувьдаа итгэлтэй байгаа. Яг Fantastic Production, Jiji Production бүтээл Байтаг Бог дуран сайхны киног заавал үзээрэй. А
Nomad Pictures-ийн шинэ кино, буруу үрэг кино найруулагч Баттлзэн хатагаа хамтарсан. Nomad Pictures-тай анхудаа хамтарсан. Тэгээд миний өмнө тоглож байсан дөрүүдээс бол энэ буруу үрэг киноны алдах гэдэг залуугийн дүр бол ер нь бүхэл дүрүүд мэдэж өөр л дөө. Гэтэ энэ дүр бол бас жүжигчин хүнээс бас нэлээд их тийм ялангуяа эрэгтэй жүжигчин хүнээс нэг тийм зориг шаардсан сценүүдтэй. Чиний нэр их сонио тий. Би цаатны хөлтэй. Энийг наачнаа. Одоохон төбе нэг ч хөнгөлж үзье. Энийн үүрэг чинь ухамдраг үүрэг гэж үтдэг шүү дээ. Ярих гээд байгаа хөөхгүй гэхээр яг киноны үйл явдлыг намайг ярьж болохгүй гэдэг даалгавар өгсөн мэдхгүй байна гэх. Энийг одоо би яг ингээд өөрийгөө нөгөө нэг магтсан болчих гээд ч юм шиг санагдал байна л да. Үгүй үсийг залгасан шүү дээ. Тэр үс чих ядаргаатай мэлээ ингээд угаахаар ингээд нэг нэгээрээ ингээд мултарж унаад угаахгүй байхаар ингээд бөөстгөөд тэгээс үүдээ ингээд толгоёо ингээд маажин гэж шарх шарх гэж дуурал цагаан цагаан юм гөрлсэг юмнууд унаа. Мэдгүй юу асууч яа та сая. Үзэгчдэдтэй таалагдсан ч юм уу тэдний сэтгэлд нь хүрсэн дүр тоглоно гэдэг бол тэгэж үчигч юм нэвд бас одоо юу гэдэг хамгийн одоо сайхан зүйлсийн нэг л дээ. За миний дараагийн та бүхэндээ бас үзүүл заавал үзээрэй гэж хэлж байгаа кино бол бас энэ бол насны хязгаарлалттай кино. Энэ Алдарт Самуэл Джексоны гол дүрдэн тоглосон. За тэгээд Justin Timberlake тоглодог бас тэгтээ жоохон бахтай тоглосон. Бүр залуухан бахтай тоглосон кино. Энэ бол Black Snake Moan гэдэг кино. Аяр хөдлөөрөө огцон хөдлөж болохгүй. Би чамайг зам дээр өглөө төвдчих واخ чинь олсон. Хэ нэгэн чамайг өгтөл чин зодсон юм шиг байна лээ дээ. За за. Би одоо ингэж явсан дээр ба. Явахаас чинь өмнө ярилцах хэрэгтэй байна. Үгүй эрх мэ. Би одоо эндээс явлаа. Чиний би сайн болоогүй байгаа шүү дээ. Яг наадах чинь л хэлэх гэж байла. Үйл явдал маш хурц үйл явдал та. Тэгээд маш өгүүлэмжийн хувьд ч гэсэн их хурц. Тэгээд энэ бол бас хүмүүсийг нэг өнцгөөс юмыг бити хараасаа гэдэг үгийг бол танд хамгийн ихэнд ойлгуулах кино. Энэ бол Black Snake Moan гэдэг кино. Яг Black Snake Moan гэдэг бол Самуэл Джексоны тоглодог дүр нь. Тэгээд тэр дүр маань бол өөрөө эхнэртэй хаягдцсан. Тэгсэн чинь эхнэртэй хаягдаа бүр хөшөрсөн байна шүү бүр. Тэгээд ингээд ганц бие үлдээд өөрөө жоох хэцүү тэг хөгжимчин жаац хөгжим тоглодог. Ингээд өөртөө гэртээ тариа мараа тариа ферме ажилуулчдаг нэг юм хараарстай хүн байдаг хгүй юу? Бас гол дүрийн охин бол ийм дүрд тоглоно гэдэг бол бас яг эмгтэй хүний хувьд, эмгтэй жүжигчний хувьд бол маш их тийм зориг шаардсан бас маш их авьяас чадвар шаардсан дүр байдаг. Энэ дүрүүдийг бүтээсэн гайхалтай жүжигчин кино тоглосон. Зүгээр. Зүгээр. Нугаагой. Зүгээр. Зүгээр ээ. Би чамаг яахчихгүй. Зүгээр ээ. Тэр охиныг жоохон бахтан гэр бүлийн одоо бэлгийн хүч хэрхэл төрддөг байсан охин. Тэгээд тэрнээсээ болоод тийм нэг юм одоо дон өвчин ингээд яатсан. Тэгээд тэрийгөө өөрөө хичнээн яа гэсэн чи тэрийгөө болиулж чаддгүй ингээд дөрүүд чинь зөрчлөөд үйл явдлын зөрчил. Тэгэл нөгөө нэг муу нэртэй болсон эмхтэй хүн гээл те. Эмхтэй хүн нэг муу нэр зүх махтна. Эн чинь бол ер нь дэлхийн хаанч байдгэл одоо юу гэдэг жишг штэ те. Нөгөө нэг олон эрэгтэй хүнтэй эмэгтэй хүнийг муугаар арайл, олон эмэгтэй хүнтэй эрэгтэй хүнийг сайнаар арайл ингээл энэнийг аль алиг нь ингэж харуу та юмыг нэг өнцгөөс бити хараарай. Альва юм заавал шалтгаан байдаг шүү гэдэг энэ кино маш гайхамшигтайгаар тайлбарлаж чадсан. Ер нь бол гэхдээ хүүхдүүдтэйгээ үзэхэд бол тохиромжгүй кино. Гэр бүлэрээ үзэхэд бол маш тохиромжгүй кино шүү гэдэг би хэлмээр байгаа. Тийм учраас заавал насан турш хүмүүс үзээрэй гэж би хэлмээр байна. Black Snake Moan. I wanna feel the way it sounds when I die down. Дараагийн санал болгож байгаа кино бол саяхны кино. Тэгээд энэ бол бас маш гайхалтай үйл явдлын талаар өгүүлдэг.
Тэгээд найруулагч нь бол бас одоо та бүхэн бүгдээр л мэдэж байгаа. Гэхдээ анх энэ хүнийг энэ киног найруулсан гэхэд бол бүх хүмүүс баг амар шүүмжлэлтэй хандчихсан. Үе тэр үе гал те кино найруулж чадхгүй барих үе гэдээсэн. Яг үндэ аимшигтай найруулагч байсан гэдгээ Арго киногоор харуулсан найруулагч жүжигч Бен Аффлекийн талаар би яриад байгаа маа. Бурхан минь. Цэргүүдийг хэлгээ. Бушуул. Намайг сонсч байна уу? Цагдаа нарыг нааш нь явуулах. Яг одоо. За тэгээд энэ бол Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам Иранаас хөөгдөд тухайн үед бүгднийг баригдаж алагдах аюулаас Канадын консулын хэрхэн яаж тусалж ямар аимшигтай нөхцлөөс тэднэр амьд гарч их нутгатаа ирсэн бэ гэдэг хоёр орны одоо юу гэдэг нь те үндэстнүүдийн баатарлаг маш гайхалтай үйл явдлын талаар өгүүлдэг. За энэ бол ерөнхийдөө маш том улс төрийн сэдвийг өртөө агуулсан кино. Тэгээ одоо ч гэсэн Америкийн нэгдсэн улс Иран улсын харилцаа эвгүй те. Тэгээд энэ киноны үед бас бүр эвгүйсэн гэдэг. Кинон дээр Арго кинон дээр гарч байгаа үйл явдал бол бодит болсон явдал, бодит үйл явдал. Тэгээд энэ бодит үйл явдал дээр тухайн үед Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яаманд ажилладаг байсан хүмүүс ямар хүнд нөхцөл дундаас тийм ээ яаж ингэж зайл гаргаж. Тэнгүүтээ энэ дээр хамгийн гоё нөгөө нэг санаа гаргадаг юм нь өөрсдөө кино зураглаачд, киночд гэж тайлбарлж нөгөө нэг Ираны иммиграшн хилийн албаныханд ингэж яаж та бүхэн ингэж Ираны хилээс гарлаа гэтэл үу гэж ойрлол тэнд ингэж сэтгэл хөдлөл одоо ярихад хүртэл ингэж нөлөөс авах гэж шүү дээ. Тэгээ энэ кино бол бас заавал үзэх ёстой кинонуудын нэг гэж би та бүхэнд санал болгож байгаа шүү. Бен Аффлекийн Арго. Ноёд хатагтай нараа тавтай морил. Ираны агарын орон зайгаас гармагт согтууруулах төрлийн ундаа хэрэглэхийг зөвшөөрнө. За дараагийн миний та бүхэн санал болгож байгаа хөөрхөн кино байгаа. Энэ бол ягаад би хөөрхөн гэж байгаа вэ гэхээр маш хөөрхөн сэдвүүдтэй гэдэг нь 6 дугаар ангийн хөвгүүдийн тухай гардаг кино. Та нар намайг би зүгээр чөтгөр гэж үгүй. Одоохон. 3 найз гэдэг хөөхгүй. Нэг ангийн 3 найз. Нэг нь нэг юм үчлэх төрөгддөг хөөхгүй. Энэ 6 дугаар ангийнхны үдшилэг шүү дээ. Тэгээд ирэн дээр яадаг гэж нөгөөх нь үнсэлтийн үдшилэг гээд. Тэгээд тэр үдшилэг дээр анх удаагаа үнсцэж үзнэ гэж нөгөөдөлчээ. За тэгвэл хэдүүлээ эхлээд үнсцэж сурах хэрэгтэй байна гээд. Илгийг авч байгаа нөгөөгөр чинь. Тэгээд төгсөх ангийн охтуудтай нэг хажуудлахын айл үү гэхгүй юу? Тэд нар үнсэлцэл байгаа гээд нөгөөд тэгвэл тэдний үнсэж байгааг харыг юм уу та. Аавынхаа ажлын дроныг хулгайлж явангуу та. Нөгөө дроноо нисгээд айл энэ дээр нөгөө октодыг үнсэж байгааг харах гэдэг ингээд тагнаа байж гисэн чи нөгөө октод нь хараад нөгөө дроныг авчдаг. Нөгөө өөрөөсөө дроноо унгаагаад тэгээд нөгөөдөл чи аав нь ажилласаа ирэх гэдэг. Дроноо авмаар байдаг. За тэгэл асуудал их л. Тэгээд энэ дээр бас хамгийн гоё юм нь юу вэ гэхээр одоо орчин үеийн одоо энэ үеийн бид нар яг амьдарч байгаа энэ орчин цагийн үеийн хөвгүүд, хүүхдүүд юу ярьж, юу хүсэж мөрөөдөж тэднэрт амьдралын асуудлууд яаж тусдаг вэ гэдгийг энэ хэдийгээр инедми кино боловчиг маш гоёор, маш зөвөр хүмүүст ойлгуулах гэж бодож байна. Маш гоё инедми кино. Тэгээд энэ нь бол танд супер мэдрэмжийг төрүүлнэ гэдэгт би итгэлтэй байна. Гэртээ савлууртаа болчихсон юм уу? Юу хийж чам? Наадах чинь секс савлуур. Хүмүүс дээр нь секс хийдэг юм. Сайн хөвгүүд. За тэгээ та бүхэн видео сангийнхаа үзүүштэй кино цэснээс жүжигчин Марслаугийн санал болгосон кинонууд гээд энэ киног заавал үзээрэй та бүхэн таалагдана гэдэгт би итгэлтэй байна. Тэгээ анхаарлаа хандуулсан та бүхэндээ маш их баярлалаа.